Зангсан амралтын өдөр сангийн сайд асан Баярцагт татварын ерхий газрын дарга ажиллаж байсан Аринсан 3 хүнийг алхтаа тэмцэх газраас 4461-р анги цагдаа хорьсон байгаа. За эдгээр хүмүүсийг одоо үргэлжлүүлэн хорьж шалгах шаарлалтаа гэдэг саналаа прокурорын зүгээс Чингэлтэй Баянзүрх Сүхбаатар дүүргийн эрүүг иргэн анхшилтны шүүхэд хөргүүлсэн. За шүүх өнөөдөр энэ асуудлыг хилэлцээд за Баярцагтыг 30 хоног үргэлжлүүлэн хорих нь зүйтэй гэдэг шийдвэр гаргажээ. За одоогор бол эрүүгийн хуулийн 20-р зүйлийн 3, 22-ийн 1-ийн 3 гэсэн одоо зохион байгуулалттай гинтэй бүлэглэлд оролцсон одоо албан тушаалтан их мэдлээ урвуулаа ашигласан гэдэг ийм гинт эргүүдэд холбогдуул шалгаж байгаа гэсэн одоо мэдээлэл байгаа. За өнөөдрийн хувьд бол прокурорын зүгээс Баярцагт гэдэг хүнийг нэмж одоо 30 хоног цагдан хорьж шалгах нь зүйтэй гэдэг саналыг өгсөн. За энийг бол бид одоо санал хэлэхгүй зөвшөөрөөгүй харамсалтай шүүх бол цагдаа байх нь зүйтэй гэдэг шийд гаргалаа. Уул нь хүний одоо үндсэн эрх болох халдшгүй чөлөөтэй байх энэ эрхийг бол эрүүгийн хэн шийдвэрлэх хуулийн одоо заасан тодорхой үндслүүдээр хязгаарладаг байх ёстой. А Баярцагт гэдэг хүн бол эхнээсээ энэ асуудал дээр одоо Америкт сурж байхдаа ямар нэг байдлаар хууль хяналтын байгууллагаас зугатаахгүй зайлсхийхгүй албан тушаалгүй ийм багтаа одоо бүх юмаа шалгуулъя тогтоолгоё гэдээ өөрөө хурж ирээд хамтарж ажиллаад бүтэнсэ өдөр амралтын өдөр дуудаж яхад нь би өмгөөлөгч авъя хойшлуулъя гэдэг юм ярихгүй яваад очижээ. Өөрөө хэлбэл ямар ч одоо жишээлбэл энэ орон зүгтэх гэсэн юм уу хамтарж ажиллахгүй гэсэн үндэс байхгүй байхад заавал энэ хүнийг одоо хорж шалгана гэдэг энэ үндслийг бол бид одоо санал нийлэхгүй байгаа учраас энэ талаар гомдож явна. За ерөнхийдөө зүгээр нэмж хэлэхэд бол одоо хэвлэл мэдээллийн дунд ч гэсэн олон нийтийн дунд энэ оюутлахаа гэрээтэй холбоотой энэ Баярцагтай холбоотой асуудал бол олон жил яригдлаа. Маш их одоо сөрөг одоо уур амьсгал хардлах сэрдлэг байна. Тэгэхээр Баярцагт гэдэг хүн бол өөрөө ч гэсэн энэ одоо асуудлыг нэг мөр цэгцлээд одоо энэ цэг тавья эцэлж үнэн мөнөө тогтоолгоё гэдэг асуудал тавьж байгаа. Тэгэхээр энэ хүний одоо жишээлбэл иргэний энэ хариуцлагыг та бүхэн бас олон нийт маань хүндэтгэж үзээд хүнийг одоо шүүхээр эцэлж гин буруутайг нь тогтоох хүртэл ямар нэг байдлаар гин буруутай тооцож болохгүй зарчмаа бүгдээрээ хүндэтгэж үзээд одоо шүүхээр эцэлж үнэн мөнөө тогтоох хүртэл одоо гин буруутай мэтэр үзэх ийм хандлага гарахгүй байгаа юм үйлчлэгч зүгээс л давхар хүсэж дээ. Тэгээд одоо ер нь бол Баяр цогтгоод болгсон дээр ял ямиг хараад өөрөө бол ямар ч гин буруу гэдэгт хатуу итгэл үнэмшилтэй байгаа. Бидний зүгээс ч гэсэн дээр тулгсан ял ямиг харахад бол энэ дэр итгэл үнэмшил хангалттай байгаа. Тийм учраас одоо дараа дараагийн одоо явцыг та бүхэн бас анхааралтай ажиглан үзтээ. За сая холбоотой санаахаас баримтаа бэлдсэн байгаа юу? Уучлаарай гинэ. Гүйлгээтэй холбоотой танаахаас ерөнхийдөө баримтаа сөргүүлж тохиолдсон байгаа юу? За одоо би энэ талаар бол одоо мөрдөн байцаалтын ажиллагаа явж байхад энэ юм гэсэн тэр тэгсэн гэж нарийн ярих боломж байхгүй. Тэгэхээр энэ талаар бол угаасаа та бүхэн юм бүхэн цаг хугацаатай энэ талаар бол одоо хангалттай мэдээлэл гарах байхаа. Тэгэхээр тэр үед нь аа. Тэгсэн өөрөө онлайнаар холбогдоод энэ талаар санал бодол байр сууриа илэрхийлсэн. Тэгээ. Тэр зохион байгуулалт гэдэг зүйл ингэж байна. За одоо прокуророс тийм ял одоо яасан зохион байгуулалтыг гинт бүлэглэл зохион байгуулсан оролцсон гэдэг ийм үзэл 23-ын одоо давхар одоо яллах тогтоолдоо оруулсан байгаа. Тэгэхээр энэ талаар бол прокурорс тодорхойлох зүйтэй байна. За баярлалаа.